За өглөөний минь дээр яа тавхныхаа. Тэгэхээр энэ дагалт хөлөд дотор төрийн өмчийн хөвчлийн асуудал яваа. Сая ихтгэл дурдлаа. Би энэ хөвчлөлөөс эрчим хүчний компаниудыг хасъя гэсэн санал оруулсан юм а. Ер нь бол яг ингээ олон нийтэд нээлттэй гэдээ гой нэртэй байхгүй юу? Тэгээ энэ ядуу ард түмэнч яаж худалдаж ахав дэ? Иргэд маань өнөөдөр ямар хүндрэлтэй 3/1 нь ядуу байгаа. За тэгээд 5 хүртэл хувийг нэг хүн авч болно. Тэгээ чин тэр 34% чинь бол нэг 6-7 гэр бүлийн гишүүд нэр нэр дээр авчихад нэг гүр их бүл их болчихно. За 20-30 компанитай сайхан гарууд бол нэг 6-7 компани явуулаад өөрийнхөө компаниг болгочихно. Дараа нь 34 авсан нөхөр яах вэ? Төрийн өмчийн нэг 2-3 нөхөр тахвал өгөөл тэгээл захирлын тавьчих байхгүй да. Тэгээд тэр компани мэдлэлд энэ эрчим хүчний компаниуд очно. Эрчим хүчний компаниудыг ашиггүй ажиллаж гин гэдэг. Үнийг барьцсан байхгүй юу? Ашигтай ажиллахаар яхаа үнийг нэмхэл байхгүй да. Үнийг нэмнэ. Нөгөө талаараа энэ хөвчл дотор хууль зөрчсөн юм явж байгаа. Их үсрүүд дамжуулах шугамуд явж байгаа. Дамжуулах шугам төрийн мэдлэлд байна гэдээ хуультай. Гэтэл явж л байгаа шүү дээ. Тэгээ уг нь бол ажлын хэсгээр энэ эрчим хүчний компаниудыг хасах тухай асуудал босцсон байсан одоо байнгын хорооны санал дээр бол унтсан байлээ. Ер нь эрчим хүчийг ашигтай болгохыг бол тэрэн шиг амрах юм байхгүй. Айл компанилуу нэг л утас, нэг л шугам орж байгаа. Дуртай үнэ хэлээд ашигтай болгож болноо. Өнөөдрийн тодтол бол уг нь бол үнийн өсөлтийг одоо зогсоох чиг хэлсэн. Гэтэл энэний чинь хөвчлцгаар хувьд очихаар яхаа үн өснө. 34% авсан нөхөр яах вэ? Төрийн өмчийн 2-3 нөхрийг хахуулдаж аваад захирлын тавьчих нь штэ. Би нэг дахин хэлье. Тийм тохиолдол манад байгаа штэ. Орон нутгийн 5-7 гээд байдаг үсттэй. Төрийн өмчийн 2-3 хүний 34% дээр нэмэл захирлын тавьчих байхгүй юу? Тэгэл дуусаа. Тэгээ та нар үнтэй цахалгаа хэрэглэн, үнтэй дулаа хэрэглэн. А тэгээд нөгөө тэнгийн ухаан хооно гэж өнгөрсөн хойно хашгирж болохгүй. Тийм учраас та бүхэн бас одоо энэ стратегийн эрчим хүчийг хөвчлөж байгаа асуудал дээр гишүүд мэн анхааралтай хандаарэ. Ард түмэн төлж чадахгүй, ард түмэн тэр нээлттэй хөвцөнд оролцож чадахгүй. Тэгээ ийм зүйл бол одоо яваад байгаа маа. Би хөрөлсхийн засгийн газарт ажиллаж байхад энэ асуудал орж ирээд буцааж байсан. Ерөнхийдөө бол энэ дээр бас дэмжихгүй байр суурьтай байгаа. Тэр 4/1-ийн 6-аас 4/1-ийн 16 гэдэг нь эрчим хүчний компаниудыг л одоо хөвчлөхгүй баяал гэдэг асуудал шүү дээ. Та нар урт талд нэг зайсан л нэг хувийн шугам татсан нөхрийн тухай сонссон баг тийм ээ. Дуртай үнээр тэнд одоо жишээлбэл өөрийнхөө тулгсан үнээр тэр байшин барьж байгаа компаниудад зөвшөөрөл өгдөг байхгүй юу? Хувьд орчихсон. Дургуугаа өөрөө салгаа хийчихдэг байхгүй юу? Ийм л болно шүү дээ. Улаанбаатар дулааныг хөвчлөх гэдэг байхгүй юу? Улаанбаатар дулааны захирлыг яах вэ? Хувийн 34% авсан нөхөр төрийн 2-3 нөхрийг хахуулдаал захирлын тавих байхгүй юу да? Сайд нь тавьж чадахгүй. Яг л ийм зөрчил болно. Тэгээд тэр дулааны зөвшөөрөл, эрчим хүчний зөвшөөрөл яах вэ? Хувь руу явна гэсүг байхгүй юу да? Тэр барилга барьдаг компаниуд энэ дээр их туртаа оролцсон. За их ус руу төвчлэгдэж байгаа бас. Зүүн баруун талын дорндын станц, усан цахалгаан станцууд. Гэхдээ тэр нүүрсний ургатай нөхөрлөлт дорндын станцыг л худалдаал авчих байхгүй юу да? Ийм л юм болно. За болтын цоглон сангийн сайд хариулах. За төсвийн байгуулалтын дээр санал оруулсан асуудлаар ярьж байгаа шиг байна. Эхний хэлцүүлгийн үед бас энэ асуудал яригдчихсэн. За тэрэн дээр засгийн газрынхаа байр суурийг маш тодорхой илэрхийлсэн байгаа. За тэрийгэ давтаад хэлье. За гурван чиглэлээр төрийн өмч хөдөлтийн газрууд дээр бүтцийн өөрчлөлт хийхээр засгийн газар сүүлийн жил гаруй хугацаанд судалгаа хийж удаа дараа энэ асуудлуудыг одоо танилцуулж ярьж байсан. За тэрэн дунд одоо цаашид засаглалыг нь сайжруулах, за тодорхой хэмжээнд одоо 66-аас доошгүй хувь дээр нь төр хяналтаа тавиад, за 34 хүртэлх хувийг нь
одоо нээлттэй хувьцаад компани болох замаар дотоодын биржээр гарах. Ингээд олон нийтийн хяналтанд оруулж засаглалыг сайжруулах ийм одоо гурван чиглэл ийм чиглэлүүдэр бүтэн өөрчлөлт хийж байгаа. Хөрөө бид нар одоо тодорхой шалтгаанууд дурдаад за өмнө бас иймэрхүү асуудлууд яригадаад бас л унжижсэн. Энийг одоо дахин дахин яриад ингэх юм бол энэ одоо бүтэн өөрчлөлтийг бид нар хизээж амжилттай хийж чадахгүй. Амжилттай хийж чадахгүй. За харин энэ жагсаалтуудаа батлаад зөв оролдох хийх нь за бүгд амжилттай болох болохгүй нь бас тэрүүл асуудалтай тэр үнэн. Амжилтгүй боллоо ч гэсэн хувьцаат компани болгох бэлтгэл ажил маань өөрөө тухайн компанийг одоо нилээдгүй ийм одоо сорилт шалгалтанд оруулдаг. Юу нь болж гэн, юу нь болохгүй байх гэдэг. За энийг өөрөө илүү их одоо санхүүгийг нь болж болохгүй болж байгаа болохгүй зүд бүх юмыг нь ийл болгодог бас ийм сайн талтай. Гэхдээ ихэнх компаниуд нь одоо амжилттай хувьцаат компани болно гэдэгт эргэлзэхгүй байна. За эрчим хүчний төрөмч үйлдвэрийн газрууд дээр гүшүүдийн хэлж байгаа болон зам мөн засгийн газар дээр одоо чиглэлийн сайдын хэлж байгаа асуудлууд дээр засгийн газар үндэслэлтэй хандаж үндэсний диспетчерийн газар зам мөн саяын гүшүүний хэлдэг дулааны дулаан дамжуулах дамжуулахыг хэлсэн шүү дээ. Тэгээ дамжуулах компаниуд за эдгээр компаниудыг нь бол хасаад за бусад компаниудыг нь бол ингээд бүтэн өөрчлөлт хийж хувьцаат компани болох нээлттэй компани болох ийм байдлаар нь цааш нь явуулъя гэдэг дээр бол засгийн газар дээр шийдвэрийг гаргасан. За тэрийг өчтөр байнгын орон дээр дэмжсэн ингээд засгийн газрын дүрмч үйлдвэрийн газрууд дээр хийх энэ шинжилгээг дэмжиж байгаад талархаж байна. Тэгээ гүшүүд энэ дээр харна үзье. За зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Даваажин цэнгийн сарын гэрэл Ганнибалын амар төвшин тогимдын дорч хамт нарын урилгаар хан үйлдвэрийн 5 дугаар хорооны иргэдийн төлөөлөл Улсын их хурлын гишүүн Дамбын Батлуутны урилгаар Эрдэнэ төвлөрийн төрийн өмч төвлөрийн газрын ажилтнуудын төлөөлөл Улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж гэн та бүхэнд Улсын их хурлын гишүүдийн нэр өмнөөс ажил хөдөлмөрийн өмжил цай сайхныг хүсэн ерөөё. За одоо Хавд Исламын бадилхан гишүүн асуулт сууна.